çırda da çantara. Сайн өрхөн мөндөд үзвэштэй та бүхэн маана тавтай сайхан амарч байна уу? Өнөөдөр 2017 оны 3-р сарын 8-ны өдөр буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. За хэдийгээр бид нэр энэ өдрийг за Мартын 8 гэдэг нэрээр нэлээд сайн мэдэх боловч энэ өдөр хамгийн хайртай дотны бүсгүйчүүдээ, ээжүүдээ, огтудаа залг сайхан үрсээ баярлуулдаг ийм сайхан гэгэн баярын өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. За SH телевизийн уран бүтээлчид бид өнөөдөр хоёр сайхан уран бүтээлч сонгож хайртай гэргийд нь гинтийн бэлэг бариулах за ийм нэгэн сайхан альбомд томилогдоод байгаа. За өнөөдрийн маань Мартын 8-нд буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан бидний нэвтрүүлэг ирэх үзэгч та бүхэндээ таалагдана гэдэгт итгэлтэй байна. Зөв мөн манай нэвтрүүлэгт оролцож байгаа уран бүтээлчдийн маань хувьд хамгийн нандин сайхан дурсамж болон гэргийнх нь хамгийн үнэтэй дурсамж болж үлдэх за ийм сайхан нэвтрүүлэг байгаа. Ингээд бидний бэлдсэн Мартын 8-ны баярын өдрийн нэвтрүүлэгт ирэх үзэгч та анхаарлаа хандуулна уу. За яг одоо бид цэцэг төвийн замын яг эсрэг талд буюу яг өөдөөс нарсан Роза за Роуз гэдэг тийм ээ за ийм сайхан сарнай цэцгийн дэлгүүр дээрээс нэвтрүүлгийн үргэлжлүүлэн үргэжин. За та бол орж ирээд эндээс бэлэн боосон цэцэг ч юм уу? Эсвэл одоо би энийг авъя гэж хэлээд боолгуулдаг шүү дээ тий. Тий. Өнөөдөр яах ёстой вэ гэхээр та өөрөө байна. Харин нэг тийм хүнд задач байх шиг байна. Гэхдээ би бол цэцгийг бол их тийм нямбайлж өдр боохгүй ер нь яг өөрийнхөө сонгодог тийм загвараар л боо гэж одоо бодож байна. Гэхдээ мэдээж сонголт бол энэ дотроос хамгийн аятайхан бас тэгээд үзмчтэй талаас нь хаж байна л доо. Тэгж л бодож байна. За. За энд эхний цэцгийг бол та сонгосон байх шиг байна тийм ээ. Тийм энэ сараан цэцэг бол их сайхан үнэртэй. Үнэр нь маш удаан гардаг. Тийм учраас би энэнд бас их дуртай байдаг. Энэ бол бас нэг энэ сараан Уран бүтээлчдийн бас хамгийн их эрхэм зүйл бол яхаа аргагүй цэцэг өгдөг штэ тийм ээ. Цэцэг таир бол хоёлаа гэр бүлийн уран бүтээлчэд хоёлаа л одоо уран бүтээлийн нээлт гэдэг юм уу тийм ээ. Олон зүйл дээр их цэцэг авдаг баг. Би одоо энэ цэцэгт бол маш дуртай л да. Ялангуяа шинж үжигний нээлтэн дээр бүр их баяртайгаар хүлээж авдаг. Нэг олон янзын цэцэгний ийм яг тоочны ийм нэг юм гоё үнэртэй цэцгийг сонгож аваад дунд нь ганц гялгар цэцэг хийхэд болно. Гэхдээ ер нь бол шинж үжигний нээлтэнд, шинэ кино уран бүтээлийн нээлтэнд ийм гоё цэцгийн баглаа авахд бол надад юу юунаас илүү гоё ирэх юм сайхан сэтгэл төрдөг. Ер нь дуртай дараа бол зөндөө цэцэгтэй болно. Оо тэгсэн бүр гэр дүүрэн цэцэгтэй ч болж ийсэн. Би өөрөө бас цэцэг тарих дуртай л да. Тэгээд нөгөө нэг хэсэг бол цэцэг маань бүр их олон болж ийсэн. 200 ашхан бол цэцэгтэй ч болж ийсэн. Тэгээд баригаж яваад чи бас нөгөө цонхон горхоо орхиод хатгах болцсон юмсэн хүмүүс. Гэхдээ ер нь бол цэцэг бол их арчилгаатай цэцэг байна. Бас их бэлгэлийн цэцэг байна. Янз янзын утга учиртай цэцгүүд байдаг. Гэхдээ энэ удаагийн энэ бол миний энэ авч байгаа цэцэг бол бас их онцгой содон үнэртэй. Тэгээд их бэлгэлтэй юм цэцэг. Эрүүл энхийн бэлгэдэл ийм байдаг штэ. Ер нь тэгэл цэцэг гэдэг чинь өөрөө тэгээ бас тэр чигтэй байгаа урлаг юм байл штэ тийм ээ. Их олон бүхий л одоо өнг өнгийн сарнаамж өөр өөр юм бэлгэдэлтэй өөр өөр юм гээд баг домог төв шиг зүйлүүд ярд юм. За нёгийг нь тавьчих юм. За ингээл болно доо. Болхоо. За за. Илүү юм юу гэх аа. Гал улаан сарнаа дунд нь. Одоо энийг яах юм бол энэ жоох илүү. За одоо болно. Дараа гарын дэвэн авнаа. Бид амстаа байж хараа. Энийг өнгөний тавьчихаас. За. Манай дэлгүүрийн бодлогоч бүсгүй маань одоо байг надад. Тэм болж байна. Тэр төсөлтийг юм уу? Яг энэ ер нь мэрэгжил болгон сайхан юм да тийм ээ. Яг энэ цэцгийг жишээлх юм бол яг ингээ өөрөө боо гэхэлэр бас жоохон бас хитүү байдаг шүү дээ тийм. Энд би буруу зүсчихлээ. Ийшээ гээд ажиж зүсчихлээ. Зүгээр юм. За. Айх юм байхгүй зүгээр хүр хүр гэдэг шиг тийм ээ шүү дээ. Би ингээд гэж болж байна. Зүгээр. Тийм. Энэ тоотор их бант хэрэг. За ба ингэж л үйчээ. Энэ та ийм ялбархан үйж байгаа юм уу? Тий. Аливаа юм чинь бас энгийн байх тусмаа бас гоё байдаг шүү дээ. Заавал тэрэнд нэг их элдвийн гоёл чимэл зүүхээс юм надаа энгийн байхыг боёо бас их ихмэл боддог. Энэ чинь бас гоё ш. Оо та дэвэл.
юу ч оёо ч та. За одоо нэг иймэрхүү юм оёод идэжтэй. Манай охт энэ охтоочд энэ дэлгүүрийн чи хамт олон ч та. Ингээ ич одоо арай урлаггүй юм биш үү? Арай хөдөлгөөнийг юм оёчо. Энэ охин бүр энийг болохоо байла. За энийг одоо за ямар ч үс энийг наач да. Наах юм байгаад уу? Гаргаар. Яг ер хүн шиг сайхан хүчтэйхэн та. Өшөө. Тасарч гээд байгаа юм шиг санагдаад байгаа. Ерөөсөө тасарч хүч. За за за. За ингэчлээ ямар ч үс. За тийм ээ тий гоё л боллоо. Яах вэ яах вэ? Ингээд ингээд болоо. За ингээд ямар ч үс эхнийхээ шатыг давлаа. Раусо сийн дэлгүүр байла. Тэгээд дэмдэх маань одоо болоогүй. Нэг их хүний зам үзэн урт гэдэг шиг одоо дараа дараагийн олон гинтийн бэлгүүд бол таны хүлээж байгаа. За ингээд та дараагийнхаа объектор явцгаая. За баярлаа. За баярлалаа. За баярлалаа. За битээр Батавал бэкрийнхаа чимгэлийн хэсгээр нь ирээд байна. За ихтэй танилцнаа. За Наран цэцэг Батавал хувийн хувьцаат компанид 20 жил ажиллаа. Аа мастер. За баярлалаа. Дэмэд Батар жүжигчнэр 27 жил ажиллаж байгаа. Жохон 7 жил дутаа байна уу? За ихнэ. Ер нь бэлэг чимгэлж байгааг үгсээ бас дэмдэ ах маань. За тэгэхээр одоо ямар өнгөө сонгоод энэ ягаан өнгөс бод. Яс нэг жоо жүжигсний харгаад нэг инээд үрээд ийн үгүй юу. Цаанаасаа нэг инээгээд хэний толгой хайчих үү? Яа дөрөөр одоо дээш харуулах үү? Энэ яах вэ? За. За одоо энийг чадах. Эхлээд энэ хушугаа нэг эндээ арч цэвэрлэх хэрэгтэй. За энийг үчи аваа. За. За тэгээд одоо энийг ингээд нэг нэг. Тэгэл амрахнаар нь л за. За. Өөрөө хоёр. Оо болж штий. Ингээд 3. Шуу нарал нь болч. За тэгээд ингээд ингээд арай болж байгаа хурдхан шиг. Болж байгаа бол хурдхан шиг гэн шүү. Оо. За заадаг. Одоо энийг яах вэ? Одоо тэгээд дээшээ суулгаад байна. Оо, янзтай штий анхны гэхэд. Ямар юм ч олчоо да за. Ер нь жүжигчин хүмүүс ч арай л сурхтаа ярмыг хамаахан. Хурдхан хүн хором дээр л болох юм да за. Аа, жаха яарчлаа. Чи жаахдаг чи аа солонгийн газраас чулууддгүй байхаа. Багш. Аа, манай багш. Багш. За, ямар дэмэнтэй. За, одоо тэгээд цааны гахаа энэ дээр тавьчихгүй тий. За, тэгье. Аа, энэ бас нэг крэмний өтгөн шингэн бас их чухал байшгүй тийм ээ. Оо, болж шүү. Хуучин ч одоо маслан крем хэрглэдэг ус одоо л тэр байхгүй болсон биз? Болцоо одоо дандаа болцоо сүн крем. Ааха. Оо яг. Жохон тартан дээрээ бэлгэн дээрээ байрлуулахтай жохон тэгээд юм тийм ээ. За багшийн сандарч тавиад байгаа юм шүү тийм. Багшийн одоо байна. Багшийн ягаан сарнаа тодхий. Одоо энэ ягааныга юу ач. За одоо одоо сар. За. За тавихтаа одоо жохон урамж арга шиг энэ ч одоо. Мондвш та. Тэгээ савха хурдаар дээргүүлж өгөөл. Ёо таавч та. Ямар хурдаар сурж байна. Аа. Аа. Яа, гай одоо дүүрсэ. Зүгээр зүгээр чадчихлаа. Сэтгэлээр унахгүй. Ямар ч юм цэцэг хийлээ. За. Аа за энийг л шүү дээ. Гол нь сэтгэлийн билег очиж байгаа шүү дээ. Тийм ээ. Ариун цагаан хөлмөрөөрө гэргийдээ олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах баярын өдрийн бялуу чимэлж өгч байгаа жүжигчин Дэмэд Батар хаа гэж. Оо. Оо. Араа л ойрт төлө тавьчих удаа. За яах вэ яах вэ? Эндээ ахаад ингэж тавьдаг. Тэгээ голд нь үгээ бичээд. Аа за. Аа үг үчих цайгаа бас бодолцсон юм тийм. Ямар юм болгоод олчих вэ та? Биш л өнөргүй. Ай. За. За. Мод хошуу хоёр ер нь цэвэрхэн багстай. Ер нь аливаа мод хошуу хоёр л ч юм ээ нэ л та. Хээ тингрээ за янзтай шүү дээ. Арай жижигхэн цэцгүүг үү? За одоо. За тэгэл барьж үзье.
За яхаа. За бүр болгоо байли. Салхин тестэн сарна ашиг болчих юм. За. Энийг хэрнээ засах. Энийг засах хий чи доо. За. 1 2 3 Явла, явла. 6 7 8. Юу болгоод өгөөдөө хонгор минь. Хайраа шингээ. Бүр болохоо л байлаа энэ дэр бүрэнхэ дэр. За нэг навчим авчилт орж ирхий те. За оо за за одоо энэ ч одоо амгаа болчих. Энд нь амийн тагаад болчих. Одоо яах вэ? Энд дэхэд нэг яганыга тавьчих юм биш. За. Тийм ээ одоо тэр дахиад цагаач бас нэг эрэхтэй байна. Одоо хоёр цэцэг хийчүүл за тэгээд нэг сайхан болох гээд энэ. Чист залтаа. Энэ нарилж. Туршлагагүй мань шиг юмд бол энэ юу жоохон шингэн болох бол бас тийм болтой юм тийм ээ. Энд багш нэг хийгээд ихтэй аяа хурдтай. Багшаар хийх юм. А багш юу наргалчаад байгаа юм биш үү та? За энэ дээр нь ингэж давуулах нь шүү дээ. Аа шал өөр зэрэг гарч шүү дээ. За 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 за. Энд бас цэцгээ байрлуулна гэдэг бол бас. Биш бүр дотор тийш нь хийх юм чи гадна тийш явах юм биш үү? За одоо энэ цагааны гайд нэг. За тэгээ. Одоо ганц шүү дээ. Энэ л үү? Оо тийм аа. За ер нь бол ямар ч юм бэлуу чимгэлдэг хүний дүрд бол ер нь дараагийн удаад бол тоглолцох юм байна тийм ээ. Магтсан дээр чил болох байх. Оо ер нь магтахгүй бай. Юу болоод байна яж та? Ёй. Оо. Тэр хаа гадаг дээр. Тэр хаа гадаг. Цэцэг л цэцэг штэ тийм ээ. За за цэцэг цэцэг. Цэцэг нугуй ирвэх гэж одоо яхаа тэгээд багч. Ян зүр дургсан цэцэг тийм ээ. За багш засах нэ. За за за. Оот. За за энэ хоёр цэцэг нь үнсэлтч байх үү. За хаах. За. Ой за. За одоо энэ дээр энэ бол ингээд солих гэж солих бичиж гэж утсан. За яах вэ? Одоо яах вэ? Энд нь бичиж байгаа. Тэгээд болш. Тийм. За одоо тэр багшдад тэнд юу тавилах вэ? За одоо нэг юм хийх юм. За. Ингээд навчаа. Оо тэгээд за навчаа хамрах юм байна. За навчаа өөрөө. Аа за за за. Навчаа хэрхэн ургуулх нь одоо таны л одоо авьяас. Тийм авьяас шүү дээ. Оп. Яанд л дамжуулнаа. Үнцэс навч байх нь уу? Тэрүүхэн тэндээ Юу нэг жоохон юу яа аа аа жоохон юм байна. Сэтгэндээ ойртуулад аа тэгээд оо яг. Супер сайн дээ. Аа бачна ачна. Аа түрүүнийхээ өөгөл цэцгээр юу гараад арчин шүү дээ тийм ээ. Тий. Хана гойлоо. Одоо энэ навта нэг тавч. За. Яг жичрээд мчрээд энэ үед юм даа. Уу ан тэгээд ахаа. Хичээгээд ээ наач та. Ийм сэтгэл гаргаж штэ би одоо. Энээр гарч зарч штэ. Аа тий ёо. Одоо гоё болчлаа. За тий одоо энэ хүрээгээ ингээл авчих. Аа энэ нэг юм бич. За бол авчихсан. Янц та гоё. Өнгө бол штэ янц. Ингээл ингээл ялтай арай амархнаар. Оо за тэгээ тэгээ. Оо за манай охин чи эн чин өртөө дуртай штэ. Тий. Та бас түрүү ирээд Батуугал бэкэригийн хүмүүстэй ярилцаад байсан. Ер нь таньдаг уу? Би Батуугал бэкэрийг байнга үйлчлүүлдэг. 2008 онд манай Батуугал бэкэрийн хамт олон намайг бүтэн жилээр одоо энэ гой бэлгуугаар дайлах хэрэглэх ихээр шагнаж байсан. Би бас тэгээ дээрэс нь манай энэ ээжтэй цуг хамт ажиллаж байсан. Лянкоо ихч гэж одоо энэ Батуугалын байгалийн ихтэн Манай ээжийн хоёр цуг нэг дор ажиллаж ирсэн. Тий. Энэ багшийн хийсэн, шавийн хийсэн хоёр ямар их ялгарч байна. Шавийн хийсэн, багшийн хийсэн хоёр. Тэгээд би энэ Батбайгалынхантай ойр байдаг. Тэгээд эдний тарт ялангуй ихгүй хамттай. За юу ч олгоод тайчих да. За ингээд ямар тач юм бэ? Одоо тэгээд энэ дээр гоё март гэл Тэгээ энд нь гоё 8-ын тоо ингээд тавиад өгчихгүй. За одоо тийм март гэдэг одоо. Март таа. Март гэх юм уу? Ханийхаа нэрийг үчих юм уу? Яах юм? Нэрээ л жоохон март. Одоо ингээд иймэрхүү л ахгүй юу? Э э э. Арамтар чич чинь Монгол яаж чич. Хушугаа ингэж барина. Оо оо. Оо болчихвэ шүү дээ. За ингээд
Ингэч. Барилт бас их чухал байшо. Та тэргүй барилт аваад. Ингэж. Болж байна уу? Яа. Ээ тингрэ. Оо на ханцуугаараа торт. За таш. Тэ үсгэн ч мөний үшүү. За бараг л тээ дээ. Оо болчлоо шүү дээ бас. Аргалж байна аа юу. За тэгээ 8-ыха тагнана. Хошуугаа болж өгөл. За аа за арга. Аныг өлтөд олж байна олж байна. Эд дэ дэс нэмхэрч тими бахаад. Яна. Юу болгоод хийчихвэ. Бүр ястаа нөгөө засан дээр хүсээч юм шиг бичиж үгүй. Апина тантаг татсаад. Давар болсон ба. Янцтай боллоо. Аста үнээс илүү газар гоо. За тийм ээ. Энүүгээр яхаа юм. Яг нөгөө тэр торч ингэж хой төрөх мөрөх гаргаж өгөө. Ингээд за тэгвэл ингэж шууга ингэж барьж агаад. За. Наага төлөж өгөх юм байна тий. Ингээл. Аа, за. Тэгээ дунд нэг цэг явах юм байна тий. Дунднаас ингээл. Эхэл нөхөөстэй зүрх боллоо доо. За, яах вэ, яах вэ? Сэтгэл нь хайчих уу гэдэг зүрх боллоо доо. За. Яван сайжирнаа. Би одоо ер нь их сонир хүнстэй. Олон сургууль ихээр л улам сайжраад идэг. Олон дуулаад ирэхээр л улам гол болоод идэг тийм. Сонир хүн байгаа би одоо. Тэр ер нь магтаж. Тийм магтахаар л биш очиж байгаа шүү дээ. Баг дарал мөрчлөг дор дагнуулж явбал болох юм байгаа. Тэр одоо хүний сахал шиг нэг хэлчихлээ одоо. Тийм ингээ чи юу ч чадахгүй гэдэг шиг юм болчих. За тэгээ тэгээ эргүүлээд үзье. Ийм л гоё боллоо доо. За тийм байна, тийм байна. Одоо яах вэ? Одоо ямар байна вэ? Багш одоо үшээ яах вэ? Одоо хэрэг ямар вэ? Чири бүрэн юмнуудыг тавих уу? За яах вэ? Чири байвал чири тавьж байгаа. За тэгээ яг үнэ тэгээ. Ямар нэг юм захилдахгүй жимэг зүйл бас тийм ээ дээ шүү дээ. Тэгээ юу ч хийгээд зөвл байхaltгаа. За ингэ хас хасаараа тийм ээ. Болчих уу? Тэгээ хөөхөн энийг ингэ өд өдөс нь уулзуулаад хасаараа гэдэг. Хоппа. Багцо. Оо таа бол ястаа жинхэнэ мэрэгжилтэн байх зү. Дорн гэлцэл. За. На манай нүүр бүдгийн багш хэлжсэн дээр үд тайзан дээр байгаа хүн ер нь улаанаар хатар уруул хараа жоохон өнгөлцөн байхад л тэгэл насан турш чинь өнгөтэй гоё гялгар болно шүү дээ. Бити их будаад бай гэдэг үйсэн багхай. За ястай гоё болгочлоо да. Баярлалаа нараа багш минь. За ингээл одоо ястай. За ингээд март 8. Март 8. Тэ тийм ээ энд нэг гацыг тавьчих. Болноо дэнлүү зүгээр ястай. Амьдралдаа анх удаа ийм сайхан бүтээл хийлээ. Энэ бол одоо наддаа дэнлүү. Ингээл барил өөхө бүтрээд өлгчихгүй юм болов те. Э нүгэл. Ястай гоё. Энд чинь чамдаа хайртай Марти 88 өө нөгөө хүүчин бүр ястай аргагүй залуу хүн сэтгэж. За би бол Марти 8 болно. Бас хүний бараад өгсөн те. За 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 за. За ингээд анх төвийн хүүчд маань очиход бэлэн боллоо гэж. Ер нь ихтэй яг л одоо нөгөө юуны бэлгууны үйлдвэрийнх маань өөртөө чимгэлсэн юм шиг боллоо л доо. Тэглээ. Одоо энэ багшийн маань сайн нөгөө багшийн эрдэмш яваад дэнгийн гэрэл тосноос гэж аргагүй үний үг юм аа. Багш ямар шоу байна? Мундаг байлаа, мундаг байлаа. Учирлаада
очирдада чамтага. За сайн байцгаана уу. За манай эхнэрийн миний одоо гэргийн хамт ажилладаг хамт олон байж байна. За Мартин нарны баярын мэнд хүргэе. За баярлалаа. Чи гайхна уу? Гайхна уу? А чи тэр байж их гэр гайхлаа. Баярлалаа үгүй. Гайхахгүй яа гэмээ. За одоо үнсий. Гайхтаа үгүй. За энэ бол өнөөдөр бас анх ягштай өгж байгаа гинтийн бэлэг. Цэцгээ өөрөө боосон. Тийм үү миний хань юм хүүхэн. За баярлалаа. Бялуугаа өөрөө хийсэн. Тийм үү яах вэ? Татж үзье билгээ. За тийм яах вэ? За цэцгээ яаж? Болт жоохон тийм хачин юм болчихлоо. Арай доогор шилбэр нь боогод. Тэгээ цэцгэл чаддгүй. Охин шигээ хүүхч шигэл юм цэцгэлээ ажиллаа да. За гоё гоё. Тэгээл энэ чинь болт юм хамаатай цэцгэн л гоё ахар болоо штэ энэ. Баярлалаа өөр хий штэ миний хань. За бялуугаа үзнэ. Яа тааш тийрэ байж гэхлээр одоо яах ч юм болоо гэвэр учраа болохгүй байсан баг. Тэр аваараа энэ өөрөө аваараа аргалаад байж гэдэг юм тийм үү? Харин тийм. Тэгэхээр би хоол хийчих юм болоо эсвэл тэн яач яасан юм болоо гэж та. Ер нь ингээд Мартин амнаар ер нь гинтийн бэлгүүд ер нь хэр зэрэг авч ийсэн бэ? Уран бүтээлчд ч одоо байнгын тоглолттой байдаг шүү дээ тийм. Голцо тоглолттой байдаг. Тэгтээ манай хүн заавал өөрийнхөө гараар хоол хийж өгөх юм уу? Гэр бүлэр бид нэр дандаа баярлдیں۔ Аха. Ер нь бас гинтийн бэлгүүдийг барина. Энд чинь бас айвах армаадаг. Армаач. Дандаа хоцорч байгаа бэлгүүд байдаг болохоос. Аха. Пүүх өөрөө хийсэн юм уу? За та гаргаад тань. Би өөрөө хийсэн. Оо ямар гоё юм бэ. Наад чи одоо намайг хийсэн хэрэг итгэхгүй. Хоол хийх нь мэдхээс та торт хийх нь мэдхгүй байна. Оо! Пүү ямар гоё юм бэ. Нэр яг өөрөө хийсэн юм уу? Тий. Би ч гэж. Ямар гоё юм цаа. Би ч гэж байжгийн биччлэр. Гүй гой битсэн юм байна. 8 дам оо нэг маяг байгаа та. Энд цэцгнүүд нь арай л байна. Ир шаралта та яа. Мартэ 8. Ти одоо яста. Энийг нь энэ тасаа. Манай хүн бол хоолыг бол айгүй гой гой хийдیں۔ Ер нь янз бүрийн яоз яозор. Энд цэцгийг жоохон эвдэрсэн. Энийг сүүлд нь нөхөсөн л дээ. Энд нь хажигдчихсэн юм хийсэн жоохон. Мартэ 8-ыг бичгэн чи гар салгалаад болдгоо. Гэтэ яхаа хөөх. Энэ бүрэнки чи энэлттэй байх юм аахгүй. Бүгдээрээ хос осор байна. Гоё. Хос осор байна. Ер нь бүгдээрээ бэлэгдэлтэйгээ тойроо дүүрэн зүрх байгаа. За ямар гоё юм бэ? Ста баярлаа. Ямар гоё. За. Надад одоо дандаа баяр болгоноор манай гэр бүлтэй дандаа хоол хийж ямар нэг шинэ хоол хийж юм тийш баярлуул тий. Торт хийж авчирчих нь бол одоо яг үндэ бол анх удаагаар авч байгаа. Манай нөгөө хэрэг авдаг нөгөө Батбайгал бэкери дээр энэ телевизийнхэн бас тийж өрссөн намайг. Тэгээ би тэднийхээр ч нөгөө тоглолтоо хийж яхад намайг бүтэн жилээр бас ивент гэж хамтарч ажиллаж байсан шүү дээ. Тэгээ сая оцсон чинь тэр тортыг хийж өгдөг бүсгүүчүүдтэй танилцлаа. Заримтай нь танил юм байна хуучны. Тэгээд хамтдаа хийлээ. Наран цэцэг гэж багштайгаа хамтарч хийлээ. Энэ цэцэг л хэцүү байлаа. Энэ сарнай ч бас их явдалтай цэцэг юм байна.
За тэгээд бусдын бол тэгэл одоо ер нь сайн нарийн ажиглал нэг зарим газраа бол их уран барьлах шиг зарим газраа бол нэг жоохон дутуу байцсан байшин шиг юм уу тийм байгаа л бах зүгээр. Гэхдээ дажгүй баха. Аха тэгээ ямар ч байсан одоо Улаанбаатар чуулгынхан маань өнөөдөр баярын өдрөөр хэд одоо бүгдээрээ ажиллаж байна тийм ээ. Ер нь бол урлагийн байгууллагын тэгдэг дээ. Ер нь бүгдээрээ л бусыг баярлуулад өөрсдөө баярлж чаддгүй хүмүүс бол яхаар урлагийнхан байдаг. Улаанбаатар чуулгынхан ер нь ингээд ажиглаад тахад ер нь их олон гоё гоё шинэлэг юмнуудыг хийж байна. Одоо дуу ангийн одоо шижгэнсэн сайхан залуучууд байдаг юм байна шүү дээ. Тийм ээ манай Улаанбаатарын. Тэгээд чуулгынхаа хамт олонд бас ажлын амжилт хүсье. Тэгээд хоёр сайхан уран бүтээл шахагч хоёртой уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг хүсье. Гэрүүлд наад жаргал хүсье. Тэгээд харахгүй танай одоо 3 дугаар сарын 8-ны энэ өдрийн танай одоо ширээний чимэг бол яхаа харахгүй аав сайхан чимгэлсэн энэ сайхан бялуу байх болно гэж бодож байна. Таны гэрийн бас хоймрт энэ сайхан цэцэг аавын чимгэлсэн энэ цэцэг бас их сайхан ангилан үнэрээр гаргаж энэ өдрийг их гоё ирч хүчээр дүүр өнгөрүүлэх байх гэж бодож байна. Тэгээд та хоёрын амьдралд аа жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. Ерхэд бол мэдээллийг бид нэр оршуу гэдэг тоглолтынхаа өмнө таарт хоёлтой нас нэвтрүүлгээр үзэгчдийг уулзуулж байсан олон сайхан мэдээллүүдийг хүргэж байсан. Тэгээд таарынхаа бас хамтран дуусан нэгэн сайхан уран бүтээлээр бэлэг барьчаа гэж хүсэж байна. Эндх ямар тус сонгох вэ? Одоо бол танд даваа ирэхийг олгочих. Тий, одоо энэ байгальмагийн шүлэг, яруу найрагч байгальмагийн шүлэг баасан живийн хөгжим, Нандин хайр гэдэг дууг битээр хамтдаа дуулсан. Тэгээд энэ хантайгаа дуулсан дууга нийт үзэгчтэй өргөн барьж баярын мэдлэгээ дэвшүүлье дээ. Одоо үнсээ. Амалын царайгаар сэтгэлгэр Ha
болсон жаргал юу. Бингрин дор хансан жаргал юу. Ты богатым еще. Я и так хочу, что ты чего-то не хочешь. Ты бедный. Хана сутла жасным печет. Да ладно. Ты чего-то вообще не хочешь? Юг чуть-чуть, да? Урод, мы здесь тирусы тихо. А? Ай, да, да, хэрэг. Хайтайг хэвчээч юм. Болмоор шиг байна уу? Харин би ингэж байна. Нэг амттай харагдаад тийш. Энд ингээд олооч марч юм шиг. А, энэ дээр нэг алдаа гацсаатай. Энийг би тэгээ ойлгочихлоо. А, нөгөө төрөний алдаа явж. Нөхөө бол энэ бас нэр тий. Цөмлөө тайцсан юм шиг болчих. Гайх бах тий. Гайх бах. Гэнэтэй юу болов гэнтэн гайх бах те. Эсвэл те манай хоббитэй юм чинь нэрэл. За чил хийсэн мэйсэн гэж батлахгүй бол намайг ч одоо хут хэлээ л гэхэд баян хуурсараг хүн. Итгэл адцсан юм шиг юм ярих гэдэг нь үгүй юу?